Миний охин ч гэсэндээ том болоод ээж болно. Би ээж болно гэж юу? Чи их хөөрхөн юм аа. Яг л хүн шиг. Эмэгтэй хүн гэдэг чинь энэ хорвоод төрөхдөө л хуримын даашинз өмсөөд хуримаа хийх гээд л мөрөөддөг ш. Энэ эрчүүд таг хөлдүү ш. Сайн уу? Хэрвээ чамайг мөн хэн нэгэн гомдоохох юм бол би шууд шаргийг нь базна. Жирэмслэлтийг яаралтай тосол. Чамайг салмаар байна. Гэхдээ энэ чамд дэндүү аюултай. Тэр яасан юм бэ? Төрж чадалгүй энд ч мэдэн. Чи намайг яа гэсэн хүн бэ? Би эмчилнэ. Миний хүүхэд хэдэн зуун мянгад.